За байнгын орны гишүүдтэй өдрийн минь төргийа. Хэдхэн хоногийн өмнө засаг огцруулах асуудал орж ирж байхад ерөнхийлөгч өөрөө орж ирээд хэлсэн. Хүн биш хууль засагладаг Монгол улс байна. Тэнд бол нэг 5 төлгөн коммунист суудсан. Одоо энэ хотын гудамжаар хүн загнаал яваад идэг нэг саарлах хувцастай коммунист дарга шиг болж та нар. Ямар ч иргэдтэйгээ харилцаа байхгүй. Улаанбаатар цэг имэн гэл хүн болгоо өдрө болгоо нэг вебсайт руу дараад ороод та нар санал өгье гэж сууж явах юм. Ганбаатар гишүүнчнээс мессеж явуулаад хийждэг аль нь явангарын асуудлыг одоо Азаа ойлголоо нэг хэрэгжүүлж ажиллахыг бодъё. Би та нарыг болдог бол нөгөө хөнгүү хот гэдэг тэр хүннүү хот эсвэл тэр хар хорин хот дээр очиод иргэнгүм чинь тэнцээ очиж ажиллавал та нар таарна. Та нараас ямар ч тэр иргэдийн одоо машинтай байх эрхийг дээдлий, машинтай нь байлгая, эсвэл аз жаргалтай хотод амьдруулыг төгжрүүлгүй амьдруулъя гэж байгаа сэтгэл гарахгүй шүү дээ. Одоо та нар харж байгаа наа чин 5 дарга сууж байна. 5 машин. Төгжрөл мөн үү? Төсвийн зарлага мөн үү? Тансаглал мөн үү? Тэгээ хаана байгаа та нарын тэр төсөв хэмнэнэ гэдэг байгаа. 3 номер дээр сууж байгаа дарга уучлаарай танд загнуулах гэж энд орж ирээгүй заяа. Очиж тэр Нямбаатарыга загна. Дараад нь их хурд руу алдсан шүү. Бүр одоо тэгээ бүгдээрээ сүултээ ч одоо хэний чамаагүй загнаж ийн гэж битээ андуураад байл та нар. Батүл дарга чинь нэг гой цэцэг алгасан хотл өгсөн шүү дээ. Одоо хаана бүгдээрээ төгжрэлтэй, бүгдээрээ стресстэй, бүгдээрээ хутаандаа ордож өгч шүү дээ. Нэг гүрүүлийн 6 хүн хордоод өгцөн. Та нараас хэн хариуцлага үлээсэн юм? Бүгдээрээ одоо тэгэл иргэдээ загнаа сууж идэг. Ийм хариуцлагагүй байх гэж байгаа юм бол би та нарт дахиад хэлье. Хүннүү хар орон гэдэг тэр хөнгүү хотын дарга бол заяа. Иргэдээс ингэж вакуумжаа тасарчих юм бол өнгөрсөн жил та нарт төсөв байхгүй дээ энэ ч татвар нэмэх гээд байгаа асуудал биш байхгүй да. Дөнгөж саяын жишээ энэ төв шуудангийн ажилтнууд явгаа автуулаад бүгдийг чулуужуулаа сууж шít. Зүв зүгээрээс автан. Тэгээ та нар одоо татвар нэмж яах гэж байгаа. Та нарын тансаглалт мөнгө өгөх албагүй шít. Иргэд өөрсдөө тансаг амьдарч ийж дараад нь та нарт өгнө шít. Хаан тэр иргэд чинь тансаг амьдраад байгаа. Аль болох энэ хотод чинь нэг юм өөрсдийнхээ ажил амьдралыг зохицуулаад амьдрчих юмсан гэж бодоод нэг 2 машинтай, 2 машинтай, 1 машинтай лизингээр авсан лизингээр аваад явна шít. Яахаараа заавал та нараас зөвшөөрөл авч иж машин лизингээр авч ундیں۔ Ийм амар коммунист сэтгэлгээнээсээ салалтаа та нар. Тэгээ одоо ичихгүй сая 700 мянган хүнтэй хотын удирдлагууд гээд солиороо суугадах юм. Тэгээд одоо уг нь бол та нар бүр эсрэгээрээ одоо энэ дүрм зөрчөөд байгаа жолооч нартаа ноогдох хариуцлага, ур чадвар муутай байгаа жолооч нарын хариуцлага авч сургуулиуд гээд бүр эсрэгээрээ ингээд шийдэл хайх ёстой, инженерийн шийдэл хайх ёстой байдал татвар нэмэн та нарын толгойд өөр юу ч орохгүй байна. Уг нь чинь сонгуулиар сонгогдоод нэг баахан гадаа дотоодод төгссөн шилдэг боловсрал эзэмссэн хүмүүс орж ирлээ гэсэн чинь зүгээр л хэдэн коммунистууд ороод ирсэн. Тэгээ яад гэсэн юм яриа сууж их ичээж та нар. Бүр одоо сүултээ нэрээ та нараас бол нэр үнэхээр хүлээх юм алга 2 хүнээс санал авчаад улсын хурлын төвшөнд хүртэл асуудлуудаа яриа сууж шít. 2 хүн та нар хэвлэл мэдээлэлтэй гэрээ байгуулахаараа бүгдээрнтэй хэвлэлийнхэнтэй хаалтын гэрээ ийцэн та нарыг одоо баг унгахад ч хүртэл магтаа сууж байгаа шít. Яагаад тэр хэвлэл мэдээллийнхэнтэй та нар гэрээгээ байгуулж энэ асуудлуудаа яриулаагүй юм? Бидний татвар нэмэх чинь бүх хэвлэл мэдээллийн байгууллагууд ороод энийг ингээд нээлттэй хилцүүлээд өг гэж хэнд нь хэлээгүй юм. Хин ч хардгүй нэг мө пэйж руугаа хамаг буруугаа чигчээд наана тансаглаа сууж явах хичээж амьдрах хэрэгтэй.